Өчигдөр төрхөм үзэгчтэй. Зөмбөлгийн тулаан нэвтрүүлгийн 8 дахь зураг албан ёсны эрхтэйгээр үзэгч та бүхэнд хүрч байна. Зөмбөлтнүүдийг чадвартай хэсгийг сорж үздэг телевизийн сонирхолтой сорилууд. Манай нэвтрүүлгийн даалгаврыг энгийн хөнгөлцөх ямар ч боломж байхгүй. Зөвхөн зөмбөлтнүүд даван гарч чадна. Тиймээс манай нэвтрүүлд орж байгаа ордчдын зөмбөлтөн мөн эсхийг хамтдаа сорж үзье. Зөмбөлгийн тулаан нэвтрүүлгийн 8 дахь зургийн сорилууд үргэлжилж байна. Зөмбөлгийн тулаан нэвтрүүлгийн ээлжид сорилт. Нэвтрүүлгийн оролцогчдод ирээдүйд болох үйл явдлыг урьдчилан мэдрэх болно. Магадгүй тэд үнэхээр гол чадвартай бол ирээдүйд болох үр дүнгиж өөрчилж болох юм. Нэвтрүүлгийн зураг авалтыг байд харвааны 360 дайчин чанар тэсврийн талбай дээр явагдах болно. Байд харвааны 4 тамирчин нэгэн зэрэг 6 сум тавих болно. Хэн нь хамгийн өндөр оноог авч чадах бол өнөөдрийн тэмцээнд өрсөлдөх тамирчид. Байд харвааны тамирчин толгор сүрэн, зол жаргал, буян ха, отхон жаргал. Эдгээр 4 тамирчны хэн нь ч өнөөдрийн өрсөлдөөнд тэргүүлж болно. Үүнийг хэн ч урьдчилан хэлэх боломжгүй. Харин нэвтрүүлгийн оролцогчид үүнийг мэдрэх хэрэгтэй болно. Ингээд нэвтрүүлгийн оролцогчид өөрсдийн аргаар тамирчин тус бүр дээр очиж ямар нэгэн зүйлийг мэдрэхийг оролдож байна. Магадгүй зарим нь өөрийн дэмжиж буй тамирчинг төрүүлүүлэхийн тулд зан үйлийг хийж байлаа. Энэ бүгд тэдэнд тус болох үгийг тун өдөрхгүй бид мэдэж авах болно. Тэмцээн эхлэхээс өмнө нэвтрүүлгийн оролцогчид өөрсдийн хувилбараа бидэнд хэлэх ёстой. 1 дугаартай тамирчин отхон жаргал, 2 дугаартай тамирчин зол жаргал, 3 дугаартай тамирчин буян, 4 дугаартай тамирчин толгор сүрэн. Эдгээр тамирчдын хэн нь устаасаа илүү байх вэ? Одоо нэвтрүүлгийн оролцогчдын хувилбаруудыг сонсъё. За би энд оролцогчоос 2 дугаартай үнийг сонгож байна. Арай илүү гартай, уртай. Тэгээ илүү их татж байгаа болохоор 2 дугаарыг сонгож байна. Зол жаргал. Би 4 8-ыг сонгож байна. За би 1 дугаартай бүсгийг сонгосон. Энэ маань онгод тэнгэр маань ерөөсөө энэ хүний энерги их сайтай, ямарсан чадна гэсэн, ямарсан битүү сайхан энергитэй юм хүн байсан. Тийм учраас 1 дугаарыг сонгосон. За би ерөнхийдөө бүх 4 хүний энергийг мэдэрлээ. Ерөнхий нь 2 нь хүчрхэг, 2 нь уус, 1 нь биш нэвтэр, 1 нь бас суралцчиж болохоор юм байна. 2 нь ижил хэмжээний зэрэглэлтэй юм байна. 1-р, 3-р игний 2 нь нэлээд хүчрхэг юм уу гэж харсан учраас би ерөнхийдөө 3-ыг сонголоо. Би 4 дугаартай харвагчаа сонгосон. Яагаад гэвэл 4-3-2-ийн энерги нь амар ижлэг. Энэ хоёр ерөнхийдөө бол яалах маш магадлалтай. Гэхдээ нэг яалагч гарах учраас ёстой учраас би 4-ыг сонгож байгаа. Би 1 дугаартай оролцогчийг гэж сонгож байна. Яагаад би 1-ийг сонгосон гэхээр айгүй төвчөөстэй шийд юмгээ. 2 номерын зол жаргал. Илүү энергитэй, илүү хүчтэй байлаа. Өөрийн сонголтоо 1 дугаар дээр хийлээ. Энерги хувийн тухайн энерги гэдгээр нь асар их олцож хөөж үзлээ. Тэгээд анхны мэдрэмжээ дагаж үзэхээр шийдлээ. 3 дугаарын оролцогчийг өнөөдрийн хувьд энергийн хувьд илүү энерги нь мэдрэгдсэн болохоор 3 дугаарын оролцогчийг сонгож байна. Би 1 номерыг сонгож байна. Өөрт нь ихтэй байна. Энэ төрөлх байх гэж бодож байна. 2 дугаартай зол жаргал. Ер нь гаднаас нь хараад мэдгдсэн лээ, мэдэргүйгээр мэдэрсэн л гэсэн үг л дээ. 4 дугаартай залууг сонгож байна. 4 дугаартай хүн бол нэлээд тийм тайван, сайхан харагдсан. Төрүүлчих واخа гэж өөртөө итгэж байна. Надад бол 1 болон 3 дахь дугаарын тамирчид илүү их энергитэй мэдрэгдсэн. Гэхдээ 3 дугаарын тамирчин бол илүү их энергитэй. Учираас 3 дугаарыг сонгож байна. Би одоо 2 дугаар 1-ийг сонгож байна. Их гоё энерги мэдрэгдсэн. 2 8-тай зол жаргал илүү тэрийг төрүүлнэ гэж бодож байна. Оролцож байгаа эмэгтэй оролцогчийг болов гэж бодож байна. Харваачийг. Тэгээ яагаад гэхээр орж ирэхээс өмнө эмэгтэй хүн мэдрэгдсэн. Тэгээ ганц эмэгтэй харваач байгаа учраас 1 номер 2 тооц.
зол жаргална. Хараа хурцтай, мэрэгэн байж магадгүй. Бусдаасаа энерги нь арай илүү. 4 номер арай илүү оноо авах болов гэж бодож байна. Нэг дугаарыг сонголт хийсэн ба нэг дугаар нь болохоор урд нь ямар нэг өөрөө баяр хөөрт тийм мэдрэмжийн зүйл авсан болохоор нэг дугаартай онох байхаа гэж бодож байна. Би нэг дугаартай оч хэрлийг сонгож байна. Яагаад тэгэхээр өнөөдөр аягүй эс хүчтэй өөртөө ихтэй. Өнөөдрийн энерги нь маш их илүү мэдрэгдэжсэн. Сэтгэл хөдлөл догтлыг мэдэрлээ. Би 4 номертай хүнийг сонгож байна. Яагаад гэвэл маш их тийм эрч энерги тийм ном сум бас нүдэнд харагдаж байна. 4 номертой хүнийг сонгож байна. Яагаад гэвэл эцгийнхэн талд нь удам дамжсан амжилт гаргаж ирсэн эцгийнхаа талд амжилттай ийм хүн байгаа юм. Би одоо нэг дугаарыг сонгож байна. Арай илүү одоо энерги хүч татчих байна. 2 дугаартай харвачийг сонгож байна. Миний онгод тэнгэр тэгж мэдрүүлсэн. Би 2 номерын зол жаргал харвач төрүүлнэ гэж байна. За би 2 дугаартай зол жаргалыг сонгож байна. Нөгөө өөрийнх нь тайван байдал тэгээ энерги мэдрэл өнөөдөр ялах болов гэж бодсон. Би хувийн дугаартай 2-ыг сонгож байна. Ягаад гэвэл миний элэнцүүд бүдэрээ ярьсан. Нэвтрүүлгийн оролцогчид өөрсдийн төрүүлнэ гэж бодсон тамирчнаас сонголоо. 1 дугаартай тамирчин отхон жаргалыг төрүүлнэ гэсэн оролцогчид 1 дугаартай хэсэгт сууж байна. 2 дугаартай тамирчин зол жаргалыг төрүүлнэ гэж үзэж байгаа оролцогчид. 3 дугаартай тамирчин уянгийг төрүүлнэ гэж үзэж байгаа оролцогчид 3 дугаартай хэсэгт сууж байна. 4 дугаартай тамирчин долгор сүрэнг төрүүлнэ гэж үзэж байгаа оролцогчид 4 дугаар хэсгийнхэн. Аль хэсгийн оролцогчид ирээдүйд болох үр дүнг өөрчлөлтөн харсан бол оролцогчид маань хувилбаруудаа хэлсэн. Одоо харин тамирчид сумаа тавих болно. Хэн хэнийх нь хувьд хариуцлагатай мөч. 1 дугаартай тамирчин уу эсвэл 2, 3, 4 дугаартай тамирчин уу? Магадгүй эхний сумнаас ихээхэн зүйл шалтгааллах байх. Эхний сум тавихад бэлэн боллоо. Эхний сум 1 дугаартай тамирчин отхон жаргал 9 оноо. 2 дугаартай тамирчин зол жаргал 10 оноо. 3 дугаартай тамирчин уян 2 оноо. 4 дугаартай тамирчин долгор сүрэн 10 оноо. Эхний сумаар 2 болон 4 дугаартай тамирчид 10 оноог авч тэргүүлж байна. Одоо 2 дахь сумаа тамирчид тавих болно. Отхон жаргал 9 оноо. Зол жаргал 10 оноо. Уян 7 оноо. Долгор сүрэн 9 оноо. Эхний 2 сумаар нийлбэрлэн 1 дугаартай тамирчин 18 оноо, 2 дугаартай тамирчин 20 оноо, 3 дугаартай тамирчин 9 оноо, 4 дугаартай тамирчин 19 оноотой боллоо. Нэвтрүүлгийн зарим оролцогчид тэмцээний үеэр өөрийн дэмжиж байгаа тамирчин өндөр амжилт гаргуулахын тулд зан үйлээ хүртэл хийж байлаа. Энэ нь тус болох үгийг мэдэхгүй ч эцсийн үр дүн гарах хараахан болоогүй байна. Одоо тамирчид 3 дахь сумаа тавих гэж байна. Отхон жаргал 9 оноо, зол жаргал 10 оноо, уянг 8 оноо, долгор сүрэн 10 оноог авлаа. Нийлбэр дүнгээр 30 оноогоор зол жаргал тэргүүлж эхэллээ. Одоо харин тамирчид маань 4 дахь сумаа тавихад бэлэн болоод байна. Отхон жаргал 9 оноо, зол жаргал 9 оноо, уянг 9 оноо, долгор сүрэн 10 оноог авлаа. 4 дахь сум тавьсны дараа зол жаргал долгор сүрэн 2 ижил 39 оноотой боллоо. Тэргүүлэгчдийн өрсөлдөөн энэ хоёр дунд явагдах болно.
2 болон 4-ийг сонгосон оролцогчдын хувьд зэрэгэл хангалуун байгаа бололтой. Гэхдээ эцсийн үр дүн гарахад дахиад 2 сум дутуу байна. Одоо тамирчдын 5 дахь сумаа хэрхэн тавихыг гарцгаая. Отгон жаргал 10 оноо, зол жаргал 8 оноо, уян 9 оноо, долгор сүрэн 10 оноог авлаа. 5 дахь сумаараа зол жаргал 8 оноо харвснаар нийлбэр дүн 47 болж 2 дугаар байр руу шилжсэн бол долгор сүрэн 10 оноо авч нийт дүнгээрээ 49 оноотой 1-р байранд орж байна. Сүүлчийн сум шийдвэрлэх мөч. Долгор сүрэн үү эсвэл зол жаргал уу? Отгон жаргал 10 оноо, уян 9 оноо, зол жаргал 10 оноог авлаа. 5 дахь сумаа сул тавьснаас тэрээр 2 оноогоор хоцорч тэргүүлэгчдийн байраа алдсан. Одоо түүний хувьд 4 дугаартай тамирчин долгор сүрэн хэдэн оноо авахаас тэмцээний дүн шийдвэрлэгдэх болно. Тэмцээний эцсийн сум шийдвэрлэх харвалт. Одоогоор 2 дугаартай тамирчин зол жаргал 57 оноотой болсон. Харин долгор сүрэнгийн хувьд 8-аас дээш оноотой байг харвах юм бол тэмцээнд тэргүүлэх болно. Долгор сүрэнгийн сүүлчийн сум 10 оноо. Нийлбэр дүнгээр 59 оноог авч өнөөдрийн тэмцээнд тэргүүлж чадлаа. 2 дугаартай тамирчин зол жаргал тэмцээний эхнээс тэргүүлж байсан ч 5 дахь харвалтаас сул харвснаар тэргүүлэх байраа алдсан юм. Магадгүй өрсөлдөх багийн оролцогчид түүнд нөлөөлсөн байхыг үгүйсгэх аргагүй юм. 1-р байранд 59 оноогоор долгор сүрэн, 2-р байранд 57 оноогоор зол жаргал болон отгон жаргал, 3-р байранд 49 оноогоор уян орлоо. Тэмцээн маш өрсөлдөөтэй болж өнгөрлөө. 1-р байранд орсон тамирчин болон 2-р байранд орсон тамирчдын хооронд ердөө 2 онооны зөрөө байлаа. Мэдээж ирээдүйг урьдчилан харна гэдэг зөмөлтнүүдийн хувьд хүндхэн сорилт байсан ойлгомжтой. Ер нь зөмөлтнүүд ирээдүйг урьдчилан харах боломжтой юу? Ирээдүйг өөрчлөх боломжтой гэдгийг дараагийн даалгавруудаар бид өхөн сорж үзэх болно. Магадгүй үзэгч та бүхэнд ч гэсэн манай нэвтрүүлгийн оролцогчдыг сорж үзэх сонирхолтой сорилууд байвал манай нэвтрүүлэгтэй холбогдох боломжтой гэдгийг хэлье. Харин одоо оролцогчд маань дараагийн даалгавраа гүйцэтгэх болно. Нэвтрүүлгээ өргөжлөлтөнд хүлээн авч үзнэ. Манай нэвтрүүлгийн уламжлал болсон даалгавар нүдэ богоод өмнө байгаа хүнийг харахгүйгээр, сонсохгүйгээр, хүрэхгүйгээр зөвхөн өөрийн 6 дахь мэдрэхүйгээр дамжуулан нэвтрүүлгийн зочин ноён X-ийг тодорхойлох даалгавар юм. Даалгавар гүйцэтгэх эхний оролцогч Мандуухай. Ямар ч байсан эрэгтэй хүн насны хувьд гэх юм бол их залуу бол биш, нэг ямар ч байсан 40 бол гарсан баха. Урлаг талтай л илүү авьяастай, айгу олон төрлийн зүйл хийдэг тийм хүн шиг санагдаж байна.
Дээрээс нь энэ хүний хэрвээ урлагийн авьяастай болвол аав талаас яг энэ авьяас төр зүйл нь энэ хүнд өвлөгдөж ирсэн баг. Ер нь бол иймэрхүү даалт юм шашин шүтлэг иймэрхүү зүйл бас бага итгэдэг. Ер нь бол итгэл үнэмшил муу гэж хэлж болно. Тэгээ маш сониуч юм магадгүй энэ дэрсэн шалтгаан ч гэсэндээ маш сониуч болоод энэ дэрсэн болов гэж бодож байна. Энэ юм болохоор эрэгтэй хүн байна. Намхан дуу. Энэ бол дуучин хүн байна. Надад бол содон харагдаж байна энэ хамгийн. Гитартай юм уу? Гитар тийм яа тийм хөгжим гитарын талын юм надад их бууж харагдаж байна. Тийм ээ. Манай нэвтрүүлгийн зочин ноён X бол гитартай салшгүй холбоотой хүн юм. Монгол улсын гавьяа жүжигчин дуучин Бямбжоо. Түүний дуулсан намрын гол, оройдсон бороо, үгүй жавын нэгийг, мартагдашгүй хайр, эр хоёр загал, хүмүүс минь амьдрах сайхан дуунууд нь ард түмний сэтгэлд хоногсон дуу болж олон 10 жил дуулагдж байгаа билээ. Байж би чинь хүлхэн үдээ. Наадуур гүйцэтгэх ээлжид оролцогч бол Бат зэрэг. Өмнө байгаа ноён X-ийг нүдэ болтой хэрхэн мэдрэхийг сонирхъя. Эрэгтэй хүн байна. Оролцогч Бат зэрэг шууд л эрэгтэй дуучин хүн гэдгийг мэдэрч эхэлсэн юм. 3 хүүхэдтэй, 2 эрэгтэй, 1 эмэгтэй хүүхэдтэй. Дуучин маань 3 хүүхэдтэй, 2 хүү, 1 охинтой. 45-аас 47 настай юм уу? Ямар ч хэсэг 2 дахь амьдралаа үзэж байгаа. Дуучин Бямбжоо 90 онд эд мандаж дуулсан дуу бүхэн нь хит болж байлаа. Энэ үед дуучин маань бор дарсыг чамгүй хүртдэг болсон бөгөөд гэр бүлийн хувьд ч асуудалтай болж анхны эхнэрээсээ салсан бөгөөд 2 дахь амьдралаа зохиогоод байгаа юм. Зүрх өвдөн, хэвлийгээр өвдөн. 2 өвдөг бас шилж өвддөг. Юмны нэг осолд орсон юм шиг харагдаад байна. Дуучин маань 2 ч удаа томоохон осолд орж байсан бөгөөд золоор амьд гарч байжээ. Хинтээс ирж чад машинтаа унсан юм. Тэгээ дараа нь тэр 2 дахь ос үсэрсэн. Тийм юм байдаг. За дуулдаг хүн байна. Айгуу гой хаалаатай. Уул усны тахилгатай. Баруун нутгийн хүн байна. Дуучин Завхан аймагт төрсөн. Тэрээр өөрийн төрсөн нутгийн хайрхныг шүтэж явдаг бөгөөд өөрийг нь хамгаалж явдаг гэдэгт итгэдэг юм. Нэвтрүүлгийн оролцогч Бат зэрэг гавьяа дуучны сэтгэлийг хөдөлгөж чадсан бөгөөд тэр баргийн зүн бэлэг гэдэг зүйлд итгэдэггүй хүний хувьд тун сонирхолтой байгаагаач бидэнд хэлсэн юм. Яг цооны бол 90% зайллаа. Манайс амандаг юм байна биес. Нэвтрүүлгийг үздэг үед л шаардлагатай хүмүүс байдаг юм байна гэж л ойлгож байна. Дараагийн хүмүүсийн одоо юу хэлэх нь харъя сонсъё. Дараагийн оролцогч эрэгтэй хүн гэж мэдэрсэн ч бусад мэдээллүүдийг буруу өгч эхэлсэн юм. Энэ хүн болохоор им шотой цамцтай дарга цэрэгл хийдэг баг. Хийдэг. Би ямар дарга биш. Дарга хнаг. Дарга. Тэгээд эхнэр нь болохоор нэг юм намдуу нуруутай бараа өнгийн үстэй уруулаанаар буддаг. Эхнэр бол нэг тийм намхан биш л дээ өндөр. 3 хүүтэй албан газарт л ажилладаг баг. Сэвэнэ та. Нэг тийм онч чадсангүй л дээ. Энийг эмэгтэй хүн гэж би хэлнэ. Эмэгтэй хүн бизнесмен өөртөө маш ихтгэлтэй. Гэхдээ би энэ өгддөг. Одоо өнөөдрийн энэ сарлыг 2 жилийн өмнө зүүдэлж хийсэн байна. Тэр зүүдэн дээр болохоор ийм эмэгтэй хүн байна гэж орж ирж байсан. Эмэгтэй хүн гэж харагдах юм. Нэг л ингэсэн
ингээл ингэсний хүүхэн байгаад байна. Урдаас жуумалцаад байгаа юм шиг тэгж харагдах юм. Буржгар үстэй гэж хэлэх юм. Сайн байна уу? Сайн байна. Оо. Сайн байна. Эмгтэй гэл тэгэл тодорхой шүү дээ. Би бизнес авахгүй би зөвхөн дуулан урд тийм үү. Тэгтээ яг уу тэгээд дараагийн хүмүүсийн харъя. Нэвтрүүлэн оролцогч чулуун чимэгтэй тун сонирхолтой зүйл мэдрэгдсэн бол та. Орд мэдрэгдсэн мэдээлэл бидэнд хуваалцсан юм. Эмэгтэй хүний нэрэг нас нь 35-аас 40 орчмын хооронд настайхаа яг ирчээд нэг ис үсгтэй л нэр хилээд ингээд байгаадах юм. Тимийг сармөгчин шиг тимийг дэггүй хөдөлгөөн гаргаад ийш тийшээ ингээд дүүлсэн одоо циркчин гэхээс илүүтэйгээр одоо нэг гимнастикчин гэх юм. Сармөгчин боллоо сүлдээ тэгээд амтэн. Нэвтрүүлгийн уламжлалсан даалгавар огж юм харах боломжгүй. Хоёр давхар нүдний хаалт өмнө сууж байгаа хүний талаар ямар ч мэдээлэл байхгүй нөхцөлд өөрсдийн зөв бэлэгт найдаж мэдээллийг тайлж зөв дүрслэн хэлэх ёстой юм. Зарим нэгэнд нэмэгтэй хүн болж мэдрэгдэж байгаа бол зарим нэг нь харсан мэт дүрслэн хэлж байлаа. Нэвтрүүлгийн зочин зөв бэлэгтэнд үл итгэгч Монгол улсын гавь жүжигчин дуучин Бямбжав. Нэвтрүүлгийн даалгавар гүйцэтгэх дараагийн оролцогч Гомор Цэцэг. Цацраг орж ирж байна. Маш сайхан энергитэй хүн байна. Спортын төрлөөр өөрийнхөө биеийг дасгалжуулж эрүүлжүүлдэг бол л та. Инээмсэглэн сайхан харагдаж байна. Би ч одоо 7 хоногч одоо 2-3 удаа заал аваад тоглолцдог хүн шүү дээ. Амьдралд нь 2 ч удаа 5 үзэл тохиолдож 4-5 жилийн тэртээ юм байна. Бас ойрхон юм байна. Хоёр энерги дотны сайн хайртай хүмүүс нь ертөнцөөс одчихсан байж болно. Үнэхээр дуучны маань тун ойрын хоёр хүн 2 жилийн зайтай нас барсан юм байна. Тэг яг өөрөөсөө жил мэлтэн хэлж штэ дөрөв 5 жилийн хооронд ингэж болсон. Тэгээд тэрнээс ер нь тэгэл хоёр удаа тийм над бэрх яг ойр дотны хоёр хүний байлдсан. 3 хүүхдийн энерги илүү хот үзэгдэж байна. Эрэгтэй энерги байна. Огт залуу хүн гэж хэлэхээс илүү дунд хэрэг насны хөвжил насны хүн байгаа. Хөдөө байгаль нутагт илүү хайртай. Яг гэвэл хөдөө дандаа аяллаар юм уу да байнгын явж идэг. Угаасаа л цагийг өргөдөлтөд өнгөрөхийг хүсдэг байна л да та. Өдөрч унж ирээд бүдэрч унж ирэл боссоор аваад одоо бол үнэхээр олонний танил сайн хүн байна да. Цан болсон миний хувьд боллоо. Тэг шууд нэг дууцсан болоод шууд ингээл явцсан биш би чинь бас амьдралд алдаж байгаа бол янз бүр бид явж исэн баггүй. Тэгэхээр тэр мэрийг бол аягүй сайн хэлж штэ. Энэ нэмэгтэй болох мундаг байна би бол бахарч байна. Ээлжид оролцогч Дашням ноён X-ийн хажууд нэгэн эмгэн байгаа тухай хэлж эхэллээ. Ногоон дээлтэй. Тэгээ энэ дээр нэг сүүжийн эмэг зүтсэн хүн бас хажууд тийм айгүй хар зогсоодох юм. Өөрийнх нь яг тэр хүний зогсож байгаа тийм байл юм хангай газар ч юм уу эсвэл нэг тийм хангай газрын тийм нэг юм наадлын тийм ингэр дээр нэг зогссон хад чулуун дээр ингээд нэг савдаг юм шиг нэг тиймэрхүү нэг хөгшөө хүн ингээ энийгээл хараал эсвэл ингэж нэг таягаараа ингэж нэг хилдэг ч юм уу яг тиймэрхүү дүрслэлийн айгүй харагч хамгаалдаг талын юм орж иж. Би л боддог нэр одоо нэг том хайрхан байдгийн тулаан харагд хайрхан л тэр хайрхнаа шүтж чадахгүй эмэгтэй садагтай хайрхан учраас шүтж чадахгүй тэрнийхээ үр тааж оршуулгын газар хийцсэн байдаг байхгүй юу. Тэгэхээр тэрийг одоо бас би нэг бас нэг асууя сургуулийн бас нэг хүмүүс дуулцъя гэж бодоод яваад тэгэл би очих тэр хайрхантай дандаа сөөрөгдөг эмэгтэй садагтай хайрхан гэж ярьдаг. Хангай зүгийнх юм бол би одоо яг тэр хангай яг тэр энэ гэж би бол өөр яг юм хангаа тийм хоёр юм өндөр юм хар юм модтой юм шиг ингээд зарим нь ингээд нэг баг юм модтой юм газрын тиймэрхүү бас харж орж ирж байна. Ийм хүндэртэй ийм харгантай юм хайрхан манад нэг тийм хайрхан байдаг байхгүй юу? Би дандаа тэрэнд залбирч явдаг байхгүй юу? Удам талдаа ямарчсан ясан талдаа юм уу 4-5 дахь үе дээрээ юм уу ийм эсвэл тийм лам хүн орхимжтой лам хүн бас харагч орж ирж байна. Ясан талыг айгүй тийм
Гэхдээ тэр орхимжтой хүн болохоор тийм уул усны юм гол гор аршаантай юм айгүй их тийм холбоотой хүн ангаадаг тал юм бисэн. Би яг үеийн бол би яг тэддэх үе гэж хэлэхгүй. Ямарч тийм орхимжтой хүн орж ирээд бас тийм айгүй тийм их суудлын өндөрт тийм хүн харагдаад байх юмсан. Манай аавын аав нь том лам хүн байсан. Бараг ярих юм бол одоо бороо орж яхад өөр дээр нь бороо тусдгууч явах байсан гэж ингэж ярьдаг. Намрын хүрээ гэж том хүрээ байсан. Манай аав ерөөсөө лам биш мөртлөө бүр нас нь явж ирээд өөрөө ингэж цаанаас ингэж ном уншдаг болоод хүн амтан дээр гарсан энэ тэнд нь гарсан яр шарахыг нүлмэд үлээгээд ингэ яачдаг. Тийм байхгүй. Тийм охин одоо нэг 4 5 настай тийм охин юм бүсээ юм хойноо юм шүлжээстэй боцоо юм хүүхдийг аягүй тийм эрхлүүлээд байгаа мөн нэг юм хүүхэд нэг жоохон тийм 4 5 насны орчим жоохон тийм хүүхдийг аягүй эрхлүүлж тэрж байгаа. Нэг манай зээ байдгийг 4 настай надаас алахгүй. Юуг нь авч чадаагүй эмгтэй жаргад тэр чинь өвсөн хурд. Ийм хүмүүс харахаар ба шүү дээ. Тэрийг эргэтэй өгөхгүй. Ямар ч гэсэн нэг эмгтэй гэж орж ир дуудаад идэх байхгүй. Тэгээ хүмүүс эрэхтэй эмгтэй овс авч ирдэг. Тэгээд надаас салдгүй нэг ястаа нэг ээж аав дээрэж очиод надаас салдгүй нэг нөхдөг юм. Тэгээ энэ хүний баг байхтай ч юм уу эсвэл энэ баруун талын гар дээр ямар нэгэн тийм өөрчлөлийн тал юм автагаас болж нөгөө энэ баруун талаараа эсвэл өөрөө мэдрэмтгий эсвэл баруун талаараа айгүй их юм бүх юмыг амжуулж хийж чаддаг гэсэн тийм баруун талынх нь айгүй их тийм баруун тал нь өөрөө тийм бэртэл хэмтэлтэй байсан ч юм уу эсвэл тэрнээсээ болж айгүй их тийм ямиг айгүй их тийм миний баруун гаран дээр бүр ингэж хаанаас ч ирсэн нэг юм том тамга байдаг байхгүй хөөх тамга байдаг. Одоо сорд биш үү минг байдаг байхгүй. Миний баруун гар дэртэй. Тэрний талаар юм ярьж магадгүй. Дараагийн оролцогчдод эрэгтэй дуучин хүн гэдгийг мэдэрч байлаа. За энэ эрэгтэй хүн суудсан байна. Эрэгтэй хүний нэрийг амин мэдэрч. Хоолоогоороо ч юм уу дуулах ч юм уу яа чи тиймхүү зүйл хийдэг бахаа гэж бодож байна. Өмсцэн юм шиг, малгай өмсцэн юм шиг. Урлаг далаа даасан юм болов. Нэг тийм яг нэг онц гойд хэлсэнгөө. Говь нутгийн юм да их хэлсэн зүйлтэй холбоотой ч юм уу. Оролцогч оюун чимээг говийн хүн гэж хэлсэн нь Дорсон нутгийн буруу хэллээ гэж нэвтрүүлгийн багийнхан үзсэн ч дуучны хувьд энэ нь үнэн гэдгийг хэлсэн юм. Говийн гэдэг нь бас очиртай манай сум чинь увсан хөлтөд ганц говийн сум штэ. Өмнө гов гэдэг сум штэ. Хэлстэй. Говьхоо харгантай одоо нэг дээр үч нэг голоо молоо одоо чин хэрн говь хэрн манайхыг бол тэр нэг хангаа гэж бараг хэлэхдээ хуулталхаас говьхоо. Шар өнгөл их орж ирээд байгаа юм бас л. Эмэгтэй. Энерги бясалгал тэгээд нэг их л олонд энерги цацруулсан тийм шар өнгө гэдэг нь яг гайхлаа цааш юм хэлэх юм болов гэдэг гэсэн. Тэсэл дүр эмэгтэй бол явсан. Одоо даалгавар гүйцэтгэх оролцогч бол тэс сайхан. Тэрээр галын энергиэр дамжуулан өмнө сууж байгаа хүнийг мэдрэх оролдлогыг хийх гэж байна. Тэс сайхан өмнө нь эрэгтэй хүн сууж байгааг мэдэрч мэдээлэл өгч эхэллээ. Бурхан шийсэн шүтдэг. Одоо шарын талын шүтдэг. Би энийг бол эрэгтэй хүн гэж хэлнэ. Насны хувьд болохоор 40-өөс жоохон дээшээ. Тийм хүн байна. Гэхдээ ягаад чи нэг залуу наснда ч юм уу нэг шагаа хаваараа нэг том бэртэл авч исэн. Тиймэрхүү хүн байна. Тэс сайхан хөлөөн гимтээс нэг хэллээ. Дуучин манай залуу даам баруун хөлний шагаанд гимтэл авч байсан билээ. Би нэг яг энэ баруун хөлөөр нь одоо яг миний баруун хөлөөр би нэг 2 дахаас нэг унтсан юм байна. Тэгээ яг энэ хөл одоо энэ тэр нэг юм яс байдаг. Тэрүүний бүтээгдэхүүн нэг залуу байсан шүү дээ. Нэг юм эмэгтэй юм захаад нэг чон мон ягаад гэдэг чинь би чи ер нь олон юмнаас аврагдсан байхгүй. Ер нь. Тэгээ нэг мэтгэл ингээл яатсан байдаг.
Тэгээ ярих юм бол их түүх бий. Бас нэг тийм нэг гарын дүүтэй. Ер нь нэг зориглоод нэг юм аавал тэрнээсээ ер нь нэг дуусч ижил хийж ижил нэг санаа амардаг. Ер нь нэг би энэ хүний нэг дотгошоогоо хүн гэж хэлнэ. Өөрөө тийм нэг одоо суур сайтай хүн. Яг л нэг тийм ингээд нэг ханараад идэггүй чи наашаа гэвэл тийшээ яваад идэггүй. Яг л өөрийнхөө хүрээлэх хүмүүсээ яг аваад за яг энэ хүн мөнгө. Энэ хүн сонголтондоо айгүй сайн. Ер нь бас их хүн сонсч чаддаг. Тийм л хүн байна гэж би ер нь хэлэндээ. Энэ хүн магадгүй бүхий удамтай хүн байж болох юм. Тэгээд надад бас нэг хажуугаар нь хөгжим сонсогдоод байна. Тэгэхээр би энэ хүнийг бол нэг хөгжмийн ая зохиогч хүн юм болоо да. За нэг иймэрхүү юм хэлж байна да. Дуучин маань олон сайхан дууны аяыг зохиосон билээ. Эс сайхны өгсөн мэдээллүүд бүгд дуучны мэдээлэлтэй таарч байлаа. Дараагийн оролцогч Төгс Эрдэнийн хувьд тоомтой зүйлийг хэлж чадаагүй юм. Царайны өврөл их гарах юм. Нэг бол гунигтай ч юм уу, нэг бол ингээд инээлгэж байгаа төрөх гарах юм. Гэтэ би яагаад ч нэг тийм амар дуучин гэх юм уу тийм зүйлийг их амар яагаад надад тийм ямар нэг чимээ өрөөсөө мэдчихдэггүй болохоор би нэг дуулахтаа дуулчин. Тэгэхээр үнэхээр нэг жүжигчин талаас нь гэх юм уу нэг дуучин хүн бас тустай байгаа штэ. Тэгээ жүжигчин гэд би бол дуучин гэхээс илүү жүжигчин ч юм уу тэр талны илүү дамгаалсан хүн болов гэж бодож байна. Тэгээд яг энэ хүн бол хүмүүс харахад энэ чинь нэг дуучин хүн билүүгээ тэгдэж штэ тий. Тийм гэж юусоо бодох байна. Хангаан нутгийн хүн юм болов гэж бодож байна. Их уул ус говь цүл гэхээс илүү тэгээд их уул ус мод тал. Яг нэг тийм тодорхой гоё нэг тийм анхаарал татчих юм гарсаг. Харин ээлжид оролцогч Бадамгар дуучныг хов хүннийхэн талаар мэдээлэл өгч эхэлсэн юм. Би эрэгтэй хүн байх гэж бодож байна. За ямар нэгэн зүйл бичиж байгаа юм шиг харагдаж байна да. Одоо нэг зүйл ямар нэгэн зүйл бичдэг сэтгэл санааны хувьд тийм ориглон хүн одоо нэг бусдад ингээд нэг юмыг хэлж зөвлөдөг ч юм уу нэг тиймэрхүү нэг багш одоо нэг лекц уншдаг тиймэрхүү хүмүүс байдаг шүү дээ. Одоо нэг тиймэрхүү байж болно. Яг ч юм ингээд тийм энерги нөрөө тийм юм ориглон. Нэвтрүүлгийн зочныг эрэгтэй хүн гэдгийг мэдэрч байсан ч ажил мэргэжлийн хувьд онож хэлж чадахгүй байлаа. Түүний хувьд дуучин Бямбжваас сайхан энерги мэдэрсэн болол та. Нар тэнгэр тиймэрхүү зүйлд одоо нөгөө сүсгэлдэг тий. Наран дивэгцэн гэж хэлж болно. Энэ хүний энерги нь тэрчтэй нэлээд хүчтэй. Одоо нэг сэтгэл санааны хувьд тийм ориглон. Энэ хүний энергинээс ямар ч гэсэн сүсэг бол байна. За. За. Аримэнд.
оролцогчид маань дараалан өөр өөрсдийнхөө мэдээллийг өгсөөр байна. Одоо ноён X-ийн талаар мэдээлэл өгөхөөр оролцогч Батгэрэл зураг авалтын талбайд хүрэлцэн ирж байна. Энэ хүн нэг тийм багтаа юм булцгар байсан юм болов уу гэмээр тийм мэдрэмж төрөдөх юм. Цагаан юм булцгар тийм хацартай байсан юм болов. Энэ эрэгтэй хүн байна. Тэрээр ямар тааж орийнх нь өмнө эрэгтэй хүн сууж байгааг мэдэрлээ. Харин зааш нь хэрхэн мэдээллүүдийг өгөхийг сонирхцгоё. Үзэл бодлын хувьд бол юмыг тэгж ингэж ер нь ийм шинийг ирэл хийлдэг. Ерөөсөө нэг газараа зогсдгоо байнгын ийм гүүж ингэж хөдөлж идэг болтой юм шиг санагдах юм. Байнгын. Гар ингэж ах өөр ирэхгүй. Айгуу сони ингэж хөдлөд ах энэ хүн ингэж хөдөлт юм болоо. Нэг сони ингэж тавь санагдаад ах юм. Гар нь. Нэггүй ингэж нэг хөдөлгөөн хийгээд л гар ерөөс дандаа ер нь нэг гараа дандаа нэг иймэрхүү байдалтай ингэж юм уу гэмээр нэг тийм мэдрэмж төрөд ах юм. Гэхдээ энэ хүн нэг тийм тайзан дээр гараад идэх юм уу хаашаа нэг тийм мэдрэмж төрөдөх юм. Миний байх шүү дээ. Айгуу тийм хөөрөв сэтгэлтэй юм шиг санагдаж байна ерөөсөө. Одоо юм одоо юу гэдгийг хөгжим явсан ч нэг юм зүгээр байна гэж байхгүй байнгын хөдөлгөөнтэй ерөөсөө сэтгэл нь ерөөсөө байнгын ингэж дээш огсч идэм үү гэмээр тийм мэдрэмж төрж байна. Над ерөөсөө ийм булцгар хацартай л нэг ийм жоох хөвгт ерөөсөө байнга орж ирээд ах юм. Нэг ийм бамбар ийм хацартай нэг ийм цагаан нэг хүүхэд л орж ирээд байна. Бамбар ийм цагаан ийм хацартай. Тэг булцгар цагаан ч байгаа шүү. Тэр нэг улцгар цагаан сэвэл гарч ирсэн тэр нэг бас манай нэг ээжийн мэрэгж ирсэн ингээд нэг мэрэгдэд нэг байгаа. Тэр нас нэг манай хатмэж нас ороод тэмдгийн тэр хөвгтээс нэг манай нэг бандд нэг тийм булцгаас нэг юм хөвгт бас бүр жоох мөртлөө надад хараад нэг хөвгт би ёстой булцгар цагаан хөвгт байгаа. Тэгээд айгүй тийм гялтгар юм харагдаад тах одоо яг ингээд сууж хата өөрөөс чинь юм та ер нь байнгын юм цэвэрчин юм ба тэгээд юм бүх юмаа тэгж ингэж ер нь хамгийн тэгж цэвэрхэн явдаг юм одоо хашийн хөл гутал руугаа айгүй их тийм ач холбогдол өгдөг хүн юм шиг байна. Тэгж мэдрэгдэх тах юм. Гэлцэл юм дэх дуртай би. Саяг юм гэлгөр юм дэх дуртай байхгүй би. Бас нэг гутланд их анхаарал өгдөг. Гутал цаг. Заавалчгүй юмдаа хүржээж заавалчгүй юм одоо хүний доор орохыг хүсдэг өөрөө өөртөө айгүй их тийм том цензуур тавьдаг тийм хүн байна. Би заавал эндээ хүрнэ гэж ерөнхийдөө бол айгүй их зүтгэдэг. А хүнээс ерөөсөө доор орно гэж ерөөсөө доор орох юм бол ер нь бол их шартай хүн байна да. Ер нь их шартай хүн байна. Тэг би айгүйс ингэж сонх санагдах юм. Ингэж ингимээс ч юм шиг ингэж суугаад байгаа юм уу? Миний нэг суудлын муудлын нэг миний байгаа төрхийг хэлээд байгааз жоохон нэг юм хөө жоохон бийд нэг тийм хөө би ингэж яагаад ингэж хэлээд байгаа зү. Нутаг усны хувьд бол баруун зүгийн болтой юм байна. Баруун нутгийн хангаа газрынх юм байна.
2 хүүхэд бол 2 3 хүүхэд гэж бууж ирээд ах юм сонио. Ингээд цээжин дээр нэг юм жоох хүүхэд яваад ах юм. Цээжин дээр нь л нэг хүүхэд яваад байна. Хажуу талд нь болохоор нэг бас нэг юм жоох хүүхэд харагдаад ах юм. Тэгээ өөр хэлэх юм ч та хэцүү юм да. Яг ер нь бол тэгээд энэ бол мэдвэл битгэр л өгтөн бас. Тий яриулаад байвал бас юм хэлэхэр биш шүү наач. Цаашаа чиг цаашаа ингээд хэлэх гээл галтах гээд байгаа юм шүү. Оролцож Батгэрэл ноён X-ийн хувьд боломжийн мэдээлэл өгсөн ба дараагийн даалгавар дээр анхааралтай оролцож байна гэж зураг авалтын багийнхан дүгнэлээ. Энэхүү итгэлийг алдахгүй дараагийн даалгавартаа амжилттай оролцохыг хүсье. Сүүлчийн оролцогч Удган оюун чимэг. Зураг авалтын талбайд ирээд ноён X-ийн гутлын хэмжээ болон насыг зөв хэлж мэдээлэл өгч эхэлсэн юм. Энэ цайвар бор цагтай юм байна. Гутлынх нь юугаар харахаар эрэгтэй хүн орж ирээд байгаа. Арзмаар нь 41 42 өмсг эрэгтэй хүн байгаа шиг байна. Энд орой дээр бүрхий малгай. Бүрхий малгайтай. 3-аас 4 хүүхэдтэй. 2 хүү 3 хүү 2 хүү охин 2 амьдрал тулсан. Баруун аймгийн хөшөөнүүдийн ноёд хөвлөгөн удамдаа их мундаг л үнтэй. Тэгээд их уйтгалж заримдаа гонж явснаа тэрийг хүнд их харуулдгүй. Юмд их дутагтайг юм шиг инээж явдаг. Яагаас ч өөрөө зовлонтой байсан зовлонгоо хүнд гарахыг хүсдэггүй. Нулимс нь дотроо их уйлдаг битүү хүн байна. Хүн амт өхөл болсон юм зовлон болсон нэг л хүнийг хайрладаг дотроо гомдооцсон. Тэр илэрхийлж чаддаг юм чадахгүй. Амар хүн төгжөнд энэ яруу найраг юм уурал хүн тийм яруу найраг юм эдний удам их авьяастай тийм талтай хүмүүс өөрөө ч их авьяастай ч юм. Энэ нэг л хүн өөрөө яг зовлонгоо ярьдгүй битүү хүн байна. Нэг л хүн их өвдөө явсан юм уу яасан нэг эмээ юм уу? Хүнтэй хэл их ойр дотон байсан бүх юм ярьдаг жоохон багтаа. Удган оюун чимэг ойрхон болсон 2 хүүхлийг харж чадсан бөгөөд дуучны маань сэтгэлдэн шандал тээж явааг мэдэрч өмнөөс нь мэгшин уйлж эхэлсэн. Энэ нь ч дуучны маань сэтгэлд байгаа шаналлыг нэмэглэх шиг болсон юм. Костюм бичигтэй сууж юм. Бит бүрх юм алгатай энэ. Хөрөн харагталтай. Тэгээд нэг хүүхдийг өөрийнх нь нэг хүүхэд нь айгүй аим юм да нэг бордоо нэг бондор 2 тамдралсан. Эхнийх нь юм уу? Инк хөшгөн үү инк тайм гэж юу? Хөл баруун талын үл зүүн талын тэр сорив орж ирээд байгаа юм. Нэг бэртгээ шахсан бэртлээс юмнаас аврагдсан юм байна. Нэгээс 2 аваар осл юм орж ирэл. Нэг хүн аваар осл гэх юм нэг хөл юм игм юм нэг жоо бэртлийн юм орж ирээд бинд нэг сорив орж ирээд. Дуучны 2 удаа золгүй явдлаас аврагдаж байсан ба баруун хөлөндөө ослын шарахтай гэдгийг нь ч дөвгүйхэн мэдэрч байлаа. Урлаг яруу найрагч юм юм шүлэг мөлөг жоохон зохиогч юм. Тэгэд бас нэг дуу авьяастай талтай. Нэг удам ер нь их авьяастай гарын дүүтэй хүмүүс. Удган оюун чимгийн өгсөн мэдээлэл дуучны маань сэтгэлд 100% хүрсэн бөгөөд зөв билэгтэнд итгэх итгэлийг нь баталгаж чадлаа гэж дүгнсэн юм. Тэр саяны эмгтэй бол одоо ингээл сайн бол хэлж штэ баг. Ер нь бол энд бол мундаг тийм
чадaltaй хүмүүс оролцдог юм байна. Ингээл сайн хүмүүс би яриудаа л юм санагдлаа. Бараг юм асуучмал санагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр ерөнхийдөө ингээд нэг л мэдэрчлээ. Нүдэ байгаад өгнөө байгаа хүнийг тодорхойлно гэдэг бол зөв билэгчдийн хувьд хүндхэн сорилт болдог. Тэд онгод тэнгэр 6 дахь мэдрүүгээрээ дамжуулан мэдээлэл өгөхөг оролдож байсан бөгөөд мэдээж анх удаа л нүдэн боож хүнийг тодорхойлж байгаа болохоор хамаргүй байсан нь ойлгомжтой. Гэсэн хэдий ч үл итгэгч зочны хувьд зөв бэлэгтэн байдаг юм байна гэсэн итгэлийг зарим нэгэн оролцогчид төрүүлж чадсан юм. Энэ даалгавраар манай нэвтрүүлгийн олон даалгаврын зөвхөн нэг нь билээ. Оролцогчдыг маань өөр хүндхэн сорилтуудад дараачийн дугааруудад ээж барих болно. Нүдэ боогод өмнө сууж байгааг тодорхойлох даалгавар бол манай төрөлгийн уламж болсон нэгэн даалгавар. Зарим нэгэн оролцогчд маань эмэгтэй хүн гэж тесондоо мэдээлэл өгсөн бол хэд хэдэн оролцогчд манай нэвтрүүлгийн зочныг гайхшруулсан гайхалтай мэдээлэл өгч чадсан. Гэхдээ манай нэвтрүүлгийн зорилго бол шидтний төрөлх зорилготой биш. Зөвхөн зөвмөлтүүдийг чадвартайгүйг нь сорих болно. Бид байгаа зүйлийг боддоор нь ямар нэгэн хачиргүйгээр үзэгч та бүхэнд хүргэх болно. Магадгүй үзэгч та бүхэнд сонирхолтой сорилтууд байвал манай нэвтрүүлэгт холбогдох боломжтой гэдгийг дахин сануулъя. Ингээд дараа 7 өдрийн яг энэ цагтаа иргэн уулзцгаая. Энэ бол зөв билгийн тодорхой нэвтрүүлэг байлаа. Баяртай үзэгчдээ.